Би хөгжим гэж үзээд үзснээ хэд хэд үзэв. Үзэг цас тэгээд аккордон дээр хоёр гараа хүлнэ. Алдаанууд намайг түлэн, дотроосоо бүтээлээ түлнэ. Тархи ажлыг нь хийдэг хийн тул сэтгэл зүгээ хүлнэ. Хүний үнэртэй сүрчиг түрхэн хүндий цээжин дотроо. Би брэнд өмсдөггүй хүн чанар минь нойрог дотроо. Би ганган биш үзэл бодол минь fashion killer сонгодог. Хүмүүжлийг минь нэвтэх гээд нь холхон очиж донготой. Илэрхий огтос драматай шүү хамаа энийг чи ав. Худлаа хүмүүсээс драматай наадах ач бас бүр ав. Хамгийн гол нь надаас зайлаад намайг надад түлдээ. Согтуу ахын зөвлөгөөгөөр дутах юм уу би абас гүйлдээ. Залуу насыг задгай мөнгө шиг гүрэн залуучууд. Харин надад зугаа цэнгэл ер нь сэрүүн зүүд. Заяаны хэн мөрсөө одоо замын бич санана. Алкоголтой машиндаа зугаацсан аль нааш. Би дуу муутай хүн гэхдээ дуу сайн хийнэ. Дутуугийн синдром дарах гэж л дуу хийнэ. Сексээс таашаал авах зөв зүйлийн хоёр сонголт байдаг, нэг нь секс, нөгөө нь дуу хийх. Би дуу муутай хүн гэхдээ дуу сайн хийнэ. Дутуугийн синдромоо дарах гэж л дуу хийнэ. Сексээс таашаал авах зөв зүйлийн хоёр сонголт байдаг, нэг нь секс, нөгөө нь дуу хийх. Алдаа оноогоо зөвтгөхөөр би залуу хүн гэдэг. Муу санаатай нь ховор болохоор бүгд л залуу хүн гэдэг. Жигүүрээ дэлгэхийг хүсвэл хамаа чи өөртөө л итэг. Манусын алдаад босох мөч бүрийг ухаарал гэдэг. Галзуу бар гарч ирнэ бид мөхийн залуугаар байхгүй л дээ. Гэхдээ би ялтахаас айхгүйгээр амьдрч бол ер нь байхгүй л дээ. Хэн нэгэн сонголт хийхгүйгээр зөв бурууг нь тааш мэдэхгүй дээ. Хэрэгэлсэн бэлгэвчээ зун хаядгүй та нар бусдад заахгүй л дээ. Студийн микрофон дээр гэдэн залуунаас цадгаа мэт үргэлдэ нийт нүцгэлсэн микрофон нүгэлдэ үг бүрийн нүдэн дээр тэмдэглэн нуран бүтээл. Оройн хоолндоо түүхийн стейк бидэн дээр жиргэлээд пэйжэндээ хийн. Давсыг нэгтүүлээд перцент нь адилхан хамаа манийхэн нийтэ нийтэл. Үүнийг ид чихээрээ зоогол дээр нь жоохон цууша. Десерт хүн орохгүй байвал түрүүлээд нэг зуушаа. Өмдөн дотор арьсан гэртээ тарган сумта буушаа. Уг нь би сайн залуу юм байгаа гэхдээ хаяал муушаа. Би дуу муутай хүн гэхдээ дуу сайн хийнэ. Дутуугийн синдром дарах гэж л дуу хийнэ. Сексээс таашаал авах зөв зүйлийн хоёр сонголт байдаг, нэг нь секс, нөгөө нь дуу хийх. Би дуу муутай хүн гэхдээ дуу сайн хийнэ. Дутуугийн синдромоо дарах гэж л дуу хийнэ. Сексээс таашаал авах зөв зүйлийн хоёр сонголт байдаг, нэг секс, нөгөө нь дуу хийх.